хүүхдүүд буюу тэгээс дөрвөн насны хүн ачаалалж уулж түрээсийн байранд толгой хоргодоход хүндрэлтэй болжээ. Харин төлөхийн төв шинэ барилгатай болно гэж яриад 2 жилийн үрийг үзэж байгаа ч эмлэг баригдахгүй байгаа шалтгааныг улс мөнгөгүй байгаатай холбон тайлбарлаж байна. Тус эмлэгт оролцоогоор сард 1200 хүн ханддаг, үүний 850 орчим тохиолдол буюу 69% зөвхөн тэгээс дөрвөн насны хүүхдүүд байна. Гэтэл гэмтэл согц судлын үндсийн төвийн харьяа төлөхийн тасгал мөнгөнгүүр эмнэлгийн барилгыг сардаа 30 сая төгрөг жилийн 360 сая төгрөгөөр түрээслэж хэдэн жилийн үрэг үтсэн. Харин сайхнаас мөнгөнгүүр эмнэлэг үргэлжлүүлэн түрээслэх боломжгүй гэдгээ мэдэгцсэн учраас дахин нүгээр бэлтгэж байна. Ер нь байнга л ачаалтай л да. За гисэд байгаа шалтгааныг одоо авч үзэхэд нэгдүгээр нь хүн амын өсөлт мэдээж байж таарна. А дээрэс нь одоо хот руу шилж төдөлгөө ихсэн. Тэрнтэй холбоотойгоор гэр хороолт амьдрэхтний тоо хэмжээлийн хэсэг байна. Гол одоо төлөгч ирж байгаа хүмүүсийн дэлхийн хувь нь 80-90% нь одоо гэр хороолт төлөгч байгаа. Төр шин эмнэлэг барина гэж амлцхад өсөн мөнгөн дээрээ гаццчихсан төлөхийн төвийн шин барилгыг анх 8.1 тэрбум төгрөгийн төсөвтэйгээр баталжээ. Өнөөдөр шин эмнэлэг барихад 21 тэрбум төгрөг хэрэгтэй болж 3 жилийн дотор 3 дахин өссөн байх жишээтэй. Тэгвэл шинэхэн төлөхийн төв баригдах хэсэг нь тодорхойгүй төсөв байхгүй зарцчихсан эрүүл мэндийн салбарын 26 барилгын тоонд багтжээ. Яг хамгийн гол нэг энэ жижиг төсвийн хөрөнгө орлого одоо 6.674 тэрбум төгрөг тасарч байна тийм учраас хөрөнгө оруулалтын мөнгө маань бас гацаатай байгаа шүү дээ. Энэ нодногоос эхлээл юм дий байгаа тийм учраас хөрөнгө оруулалтанд байвал бид нар тендерээ зарлсан компани шалгарсан ажиллаа хийгээд эхэлсэн байж. Төр бус салбарт хэрэгцээгүй зүйл төсвийн мөнгийг хайр гамгүй зацдаг буюу хогны ут тараахад 4.5 тэрбум төгрөг, цэцэг тарахад 5.8 тэрбум төгрөг зарцуулчихсан байдаг. Гэтэл хүн амын гол тулгымдсан асуудал болсон төр хэмлэгүүд болон төлөхийн ганц төвийг барьж хүч чадахгүй хэдэн жилийн ардаа орхиж байгаа нь төрийн бодлого иргэддээ хүрэхгүй байгааг харуулж байна. Улсдаа ганцхан сэтгцийн эрүүл мэндийн үндэсний